Өнгөрсөн 21 жилийн хугацаанд бидний үйл ажиллагаа үндэсний судалгаа шинжилгээний чадавхыг дэлхийн түвшинд хүргэхэд чиглэж ISO 20252 судалгааны олон улсын стандартыг хангаж, олон улсын шилдэг зөвлөхүүдтэй ажиллаж, судалгаа аналитикийн загваруудыг нэвтрүүлж, нийт 700 гаруй бизнесийн болон нийгэм эдийн засгийн судалгааны төслүүдийг амжилттайгаар хэрэгжүүлжээ. Засгийн газар бизнесийн асуудлыг гүнзгий ойлгож, стратегийн зөв шийдэл боловсруулахад туслах замаар нийгэмд үнэ цэнийг бүтээцэх нь бидний зорилго юм. Судалгаанд суурилсан хөгжлийн төлөө үргэлж хамт байдаг хамтрагч, харилцагч та бүхэндээ талархлаа. Үндэсний тэргүүлэгч судалгааны MMCG компани.